Ирээдүйн өвсөнгийн тухай хуулийг хэлцэж байна. Одоо 23 онд орж ирэх ёстой 1.5 их найдыг өв санд хадгалах үүрэг хэрэгжилчээ. Цаашид тэгээд 65 хүртэл дахиад хэдэн жил багаар төлж явах юм байна гэдэг хуулийн төсөл. Тэгээд энэ хууль чи одоо өөрчлөгдөөд 16 оноос яг энэ хуулийн утга агуулганд ороод явж байгаа. Ер нь бол байгалийн баялагийг үе хооронд бас энэ тэнцүү хэрэглэе. За хамгийн гол утга агуулганд бүр эднэрээсээ ч илүү түүхий эдийн суурилсан эдийн засагтай орон түүхий эдийн үнийн хилвэлзлээс тэр их хэмжээний үнийн хилвэлзэл байдгаас сэргийлэх зорилготой л гэж ойлгож байгаа. Тэгэхээр яг одоо 16 оноос хэрэгжиж байгаа хууль одоо ирээдүйн өв сан дансанд одоо яг хэдэн төгрөг байгаа вэ? Миний санд байгаагаар энэ жилийн 1.5-ыг авах юм, ирэх жилийн 1.5-ыг авах юм байна. 22 ондоос тодорхой хэмжээний дүнг бас нэг их найдч үү ирээдүйн өв санд авах мөнгөнөөс авсан санагдаж байна. Тэгэхээр энэ одоо бас яг л нэг тодорхой хэмжээгээр хуулийн хүрээнд мөртлөө яг яригдаад байгаа тэр нүүрсэн дээр яригдаад байгаа офтек гэрээний нэг хэлбэр шүү дээ. Өрчилж ирээдүйд төрөмтлөгдсөн мөнгөө өрчилж авч хэрэглэе л гэж байгаа. Хэрэглэе л гэж байгаа. Утга санаанаасаа өөр тэр тусмаа яг одоо бол төсвийн тэлэлттэй ийм үед төсөв хоёр их найдаар тэлчихсэн. Дахиад цаана нүүгдмэл болоод ил далд алдагдaltaй үед тэрийг санхүүжүүлэх ийм л утга санаа цаана харагдаад байна. Тэгэхээр яг одоо ирээдүйн өв санд 16 оны хууль хэрэгжсэнээс нааш ер нь кичнээн одоо мөнгө хөрөмтлөгдсөн байх ёстой байсан юм бол одоо яг хэд байгаа юм болоо? Энэ талаар ихлэд мэдээлэл өгөөч. Цогтгэрэл гүшүүний асуултанд хариулъя. Ирээдүйн өв санд санд бол 2021 оны эцсийн байдлаар 2.5 их найд төгрөг хөрөмтлөгдсөн байгаа. 22 онд бол хөрөнгө мөнгө хөрөмтлөгдөөгүй. Хөрөмтлөгдөхгүй юм байна. 2.5 их найд төгрөг. Гэхдээ гол нь одоо байгаа нь хэдээсээ гадна яг 16 оноос нааш хуулийн хүрээнд хөрөмтлөгдөд явсан бол хэд байх ёстой байсан бэ гэдэг л чухал байгаа юм л. Хэд 22 онд бас хэрэгжилсэн шүү дээ. Тэгэхээр энэ 16 оноос нааш хэрвээ хөрөмтлөгдсөн бол нийтдээ хэд байх ёстойгоос одоо 2.45 орчин байгаад байгаа юм бол. Ирээдүйн өв сангийнтай холбоотой зүйлийг зөвхөн энэ 23 онд хэрэгжихээр нэг жилээр хойшлуулж байгаа. Төсвийн эдийн засгийн нөхцөл байдлаас амаргүй ийм үед одоо хөрөнгөлийн сан дээр мөнгө хөрөнгөлөлөө явж ирсэн сэлүүтэйгээр одоо тулгамдаад байгаа эдийн засгийн тулгамдаад байгаа нийгмийн тулгамдаад байгаа асуудлуудаа шийдвэрлэе гэж үзээд энэ ирээдүйн өв сантай холбоотой хууль тогтоолыг нэг зөвхөн 23 онд үйлчлэхээр өөрчилж байгаа. Ирээдүйн сангийн үлдэгдэл мөнгө 2.4 их найт төгрөг бол байдгаараа байгаа. Үнийг зарчихсан юм шиг, хэрэгжүүлсэн юм шиг. Тэг таны хэлээгүй шүү, өөр хүмүүсүүд ярьж байна лээ. Тэр бол ус төрж байна гэж ойлгож байна. Ирээдүйн өв сангийн тухай хууль бол 2017-16 оноос хэрэгжилсэн. 2017 оны 10-р сард сангийн сайд болж томилогдчихсэн. Тэгэд очиж тооцоо хийгээд үзэхэд бол ирээдүйн өв сан буюу тэр 12-аас 16 оны хооронд бол хүүхдийн мөнгийг тавихтай хүний хөгжил сан дээр 1.2 их найт төгрөгийн үр төлбөр үүсцэн байсан. Ингээд 17-оос 20 оны хооронд урд өмнө хоригдчихсан байсан тэр хүний хөгжил сангийн 1.2 их найт төгрөгийн өрийг төлж дуусгаад тэгээ 2.4 их найт төгрөгийг яг тэр 2.4 их найт төгрөгийг хоригдлуулаад дуусгав гэсэн. Тэр мөнгө яг хэвээр байгаа. Одоо ингээи 2.5 их найд төгрөгний ирээд